Харийн нутагт төрсөн Монгол хүний сүнс. Монголчууд хизэнээс угаасан ус унсан газар шороогоо гэж зүтгэдэг сонин хүмүүс. Тэрч байтугай төрж өссөн нутаг усанда очисон хүний өвчин хууч эдгэрдэг. Эрч хүч авдаг гэж ярддаг. Тэгвэл төрж өссөн нутгаас хар хол хилийн чандад нас нөхцсөн нэгний сүнс аврал ирсээр их орондоо ирсэн тухай сонирхолтой төвхийг та бүхэндээ төлөвлөлээ. Ган чимгийн нөхөр сүхэ Сингапур явж ирснийхээ дараа харийн нутагтал яса тавихгүй байх юмсан гэж үй үйхэн өгөлдөг болсныг эхнэр нь анзаарчээ. Урд нь нэг биш удаа гадаадад амьдарсан ч яхав гэх маягийн санаа цохилгодог байсан эр нөхрийг ийхүү өглөөд эхлэхэд нь гайхсан эхнэр. Учрыг нь лавлсан боловч нөхөр нь олигтой юм хэлсэнгүй. Гэхдээ л өдөр хоног өнгөрөх тусам хачин шаналангуй царайлан. Хүний нутаг хэцүү, яаж ч байсан нутагтаа өгөх хэрэгтэй. Гэх мэтийн юм яриад байдаг болов. Тэгтэл 20 хоногийн дараа хамт Сингапур яваад ирсэн найзтайгаа нэлээн халамцуу орж ирээд. Гала, миний хөгшин Сингапурт юу үзнэ ярьдаа. Би тэрийг бодох тусам сэтгэл өвдөд байх боллоо. Өөрө ярина гэхээр нэг л ам эвлэхгүй байна гэжээ. Тэр үед Гала гих найз нь дэми юм биш үү дээ гэснэ. Ган чимэг рүү нэг учиртайхан хараад. Чи данч үнэмшихгүй байх л да. Гэхдээ чамд хэлсэн дээр байх гэж бодлоо. Гэснээ яриагаа эхлэлээ. Бид хоёр ажлаа бүтээчгээд Сингапурт далайн эрэгт орших нэг эртний сүмийг үзэхэр шийдсэн юм. Сүмийн хашаа маш том цэцэрлэгтэй. 9 жорын мод тарчихсан их сайхан газар байлээ. Бүр ойд явж байна гэж эндүрмээр гой санагдаж байсан шүү. Бид хоёр ч нилээн ороо очисон болохоор сүм хаалттай байлаа. Тиймээс тэр сайхан модон дунд жаахан ч гэсэн сууя гээд модон дундх нэг сандал дээр сууж амарлаа. Гэрээсээ хол байгаа эр хүмүүс мэдээж зүгээр суусангүй. Нэг нэг пивоонга эн тэнүүгээр хөлхөх хүмүүсийг харсан шиг сууж байтал. Гинэт бид хоёрын сууж байсан ард талын бутан дундаас намайг аваач гэсэн монгол хүний дуу гардаг байгаа. Хятад англиар шулгансан Сингапурын цэцэрлэгт монгол хүн намайг аваач гэхийг сонсоод бид хоёр угсах юм бослоо. Би ботруу очиж харсан юм. Харийн нутагт элэг нэгтэн маань гатынхан зодуулаад бутан дотор хэвдэж байгаа юм болов уу гэж бодсон л доо. Гэвч бутан дотор юу ч байсангүй. Ойр хавийг нь нэгжиж үдсэн боловч юу ч олдсонгүй. Тэгсэн чинь нөгөө үл үзэгдэх дуу хоолой чинь их л зовиртой яолж. Та хоёр монгол ахын дүүс байна да. Намайг аваач. Намайг аваад яваач. Гэж их л тод дуугарсан. Бид хоёр биби рүүгээ харан хэсэг зогсоод нэг л биш гэдгийг анзаарч бушуухан явах гэтэл. Битгий яваач. Намайг битгий орхиоч. Гэж өрөвдөлтөй наргахгүй дуудаад эхэлсэн. Тэр дуу яг л гараас минь чангаагаад байгаа юм шиг байсан тул бид хоёр эргэлзээд зогсчихсон юм. Тэр үед сүхэ. Чи хин бэ? Юу гэж хүнээр тоглоод байгаа юм бэ? Гэж монголоор асуусан чинь нөгөө дуу хоолой зүрх шимширмээр муухай дуу гарган уйлаад эхэлсэн. Тэр ойлж байгаа дуу хоолойнд олон жил ах дүүстэйгээ уулзаагүй. Хүний газар зов зүтэрсэн хүний уй гашуу шингэсэн байх шиг сонсогдож байлаа. Бид хоёр тэр үл үзэгдэх монгол хүний ойлах дууг сонсмогцоо энэ бол хар газар өгсөн монгол хүний сүнс байна гэдэгт шууд л итгэсэн юм. Тэр сүнс нилээд ойлж байснаа тайвширсан бололтой өөрийнхөө талаар яриад эхэлсэн. 3 жилийн өмнө Сингапурт хүний нэмэ эрхэлдэг хятадуудыг дагаж ирээд 16,000 ам доллараалдаж эцэст нь шинийн дээрэмчдэд зодуулж өгсөн залуугийн сүнс юм шиг байна лээ. Тэр ямар ч байсан хүний газар өгсөн монгол хүний сүнс амардаггүй юм байна. Хэрвээ миний сүнс их нутагтаа очивол амарч нам тавин нойрсох болов уу? Би энэ хотоор өдөржингөө тэнэд шинэ барилгын ороо дээр гарч нутаг усаа санаадаа цохрон ойлд суудаг.
Хажуугаар минь хар хүмүүс инээж хөхрөн зөрдөгч намайг хинч анзаардаггүй юм. Гих мэтэр маш олон зүйл ярьсан. Би түүнээс бид хоёрыг монгол хүмүүс гэж яаж мэдсэн юм бэ гэж асуутал. Би энэ сүмийн хашаан датуур их явдаг. Харин өнөөдөр та хоёрыг хоорондоо ярилцаж суугыг чинь олдсонсон. Яа харахгүй монгол хүмүүс сууж байгааг мэдмэгцээ өөрийн ирэхгүй дуурмаар санагдаад. Та хоёртой ярихыг оролдсон юм. Тэгээд намайг авраач, намайг аваад яваач гэж хэлсэн гэлээ. Бид хоёр нилээн эргэлзэж байгаад тэгээд чамайг яаж авч явах юм бэ гэсэн чинь та хоёрын шүтэнцний хайрцагч юм уу ямар нэг эд зүйлээ газар унахчих. Би тэр зүйлд чинь ороод шингэж хий. Харин Монголд очмогцоо хаан ч хамаагүй хайчхаарэ гэж хэлдэг байгаа. Сүхэ бид хоёр их гайхсан. Бас нилийн айж байсан. Тиймээс хэрвээ чамайг аваад явлаа гэхэд чи бид хоёрыг хорлохгүй биз дээ гэхэд тэр дуурайгүй. Гэсэн ч бид хоёр тамхины асаагуура газар шидсэн юм. Тэр сүнс түндэ шингэсэн ч юм уу үгүй ч юм уу бөөмэд. Энд ирсэн хойноо нөгөө асаагуурыг нисхий наах нь машины цонхоор гаргаад шидэж орхисон. Лавл надад янз бүрийн юм мэдэгдэхгүй байгаа. Харин сүхэд янз бүрийн юм бодогдоод зүудлээд байна гинэ. Тэхэр нь чамд ярьж байгаа юм. Юмиг яаж мэдхөө лам хард үзүүлж гэр орондоо ном уншуулхад гимгүй байхаа гэжээ. Тэгтэл ганч юм нөхрөөсөө. Та хоёрын хинчин асаагуура шидсэн юм бэ? Арай чиний арслантай асаагуур биш үү дээ? Гэхдээ нөхөр нь гайхсан шинжтэй. Тийм ээ мөн штэй гэсэн аж. Тэгтэл ганч юмгийн дотор сэрхийж нөхрийнхөө зүхний яролоос гарч ирсэн арслантай асаагуурыг нөхөртөө болон найзд нь үзүүлээд та хоёр энийг шидсэн юм уу? Гэвэл тэр хоёр зэрэг шах уу? Тийм ээ наадах чинь шидсэн. Наадах чинь хаана байна гэж асуусан байна. Ган чимэг тэгтэл цүнхний чинь яролд байна лээ. Та хоёр Монголд ирсэн хойно андуураад буруу асаагуур шидчихсэн юм биш үү? Гэсэн чинь нөгөө хоёр нэгэн зэрэг дуугаар яа харахгүй наадахыг чинь шидсэн дээ гэд уулга алдан өндөжээ. Ган чимэг нөхөртөөгөө чамгүй олон лам хараар явсан боловч асаагуурыг тийм ийм гихэн олдсонгүй. Тиймээс сэтгэл зүйгүй хоцрох үднээс оршуулгын газар бараадуулан нөгөө асаагуурыг булсан аж. Харин нутагт амиа алдсан залуугийн сүнс их нутагт ирж шингэсэн эсхийг хинэн ч мдээгүй боловч ямар ч байсан Сингапурт үлдээгүй гэж итгэдэг юмсанжээ. Хэрвээ танд манай бичлэг таалагдчих байгаа бол subscribe дарж бидний дэмжээрэй. Баярлалаа.